Хэзээ гарахыг хэлэхгүй гэж. Юу фильм? Яг одоо шөнийн 2 цаг болж байна. Одоо ингээд манай Эзэгтээн туслахынхан Булган аймгийн Сайхан сумын 6 дугаар багийн малчин эзэгтэй Сундуй дээр очих гэж байна. Тэгээ бид нар одоо ингээд явах гэж байна Булган аймаг руу. За, тэгээд Сайхан суманд уулзъя. Эхлээ жижиг багш. Буу явж байгаа шүү. Яана будгаа арилгалгүй унтчих. Шөнө 2 цагт Улаанбаатар хотоос гарсан. Тэгээд одоо бид нар Эрдэнэтэд зогсож байна. Бүр номин дотор зогсож байвал яах вэ? Аа, тэгсэн чинь энэ хараа шууд энэ гитарыг харангуут шууд Ганхүү ах Өөжгийн элвэр санаанд орж байгаа байхгүй юу? Тэгээд булганыхаа эзэгтэйд болзооныхоо хоол хийх материалыг цуглуулна. Тэгээд Номингийн хамт олондоо баярлалаа гэж. Яагаад гэхээр хөдөө явахдаа бид нар хотоос хүнсээ эхэлж аваад туршлагагүйтсэн. Тэгэл замдаа муудах гэл тэгсэн чинь одоо бид нар чинь зүгээр шууд аймаг дээр нь ирээл шууд аваад гэр лүү нь явж байна. А Булганд бол байхгүй байгаа юм байна. Тэгээд Эрдэнэтээс бид нар авч байна. За, ингээд хүнсээ цуглууллаа. Зөгийн балыг одоо бид нар нэг айлд нэг зөгийн балаар одоо амттай хийх ч юм уу. Тэгэхээр энэ жижиг савлгаатай нь аягүй амар юм байна. Хөдөө явхад ланг нисэ. Ланг нис шүү. Би зүгээр ланж нисэ гэдэг. Би зүгээр л өөрөө тэгдэг шүү. Одоо аль өнгөнөөс нь авах уу? Авна гэж. Энэ Кодигийн зураг нь аягүй гоё. Бас өнгө нь ийм хуучны. Одоо энэ ингээд кассет байгаа. Энэ хоёр нь диффузер. Тэгснээ энэ болохоор камер байгаа байхгүй. За, энэ удаад би миний очих айл дан охидууд байгаа. Охидууд ихтэй. Ийм гоё өнгөтэй кассеттай. Дрон гүлгээ дрон гүлгээ. Септома манай эзэгтэй нарын нүүрэнд хүрдэг хөөрхөн, зөөлхөн, цав цагаанхан гоё хэлбэртэй. Би одоо Булганд очиод яг энэнд таарсан юм техник та нар хараарай орой. Энэ хөлдөгч талхтай гоё нарийнхан хөлдөгч гэдэг хөлдөг юм даа. Энэ гоё босоо хөлдөгч Бекогийн хөргөч харж ирсэн би тэр босоо хөлдөгчийг одоо харж байна. Зөвхөн хүнсээ хөлдөөн хөлдөг хүнсээ л ирж гоё явз. Манайхан ч монголчууд шиг мах иддэг хүмүүс маха. Ингээл бүх төрлийн иддэг маха. Ийм гоё хөргөч. Бүх аймагт байдаг номингуудад бүх цахилгаан бараа ерөөсөө л Улаанбаатарын номонд юу байдаг бүгд энд байдаг. Сайн байна уу та? Намайг сонгосонд баярлалаа. Бараагаа гаргаад өгөөрэй. За, баярлалаа. Ямар гоё ярьд юм бэ. Өчкөө миний картыг. Танд номин карт байгаа юу? Байгаа. Чинь за, та энд дэлгэцэн дээрх номин картныхаа дугаарыг оруулаад өгөөрэй. Та бонус ашиглах бол яг уу? Ашиглана. Бонус нь ашиглаад 94 432 болж байна. Та картаар хийх үү, QR хийх үү? Картаар. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Ямар гоё сүртэй. Сайн явж ирсэн үү? Аян зам нь өлзийтэй сайхан байсан уу? За, сайн явж ирлээ. Өлзийтэй сайхан яваад ирлээ. Ямар Манай зочид ирсэн баярлалаа. Тэгээ. За, манай тавтай морилгоо. За, сайн байна уу? Сайн байна. За, сайн байна. Сайн байцгаана уу? За, сайн байна уу? За, ингээ анх удаа идэхтэй туслах ийм олон хүнээр тусалж байна гэж. Аян замдаа сайн явж байна уу? Алжаалгүй ирүү. Сайн явж ирлээ. За, ингээ та бүхний өмнө Булган аймгийн Сайхан сумын 6 дугаар багийн малчин эзэгтэй Цундуугийн идэхтэй туслах зогсож байна. За, баярлалаа. Өнөөдөр манай гэрт айгүй бэлэг дэнэтэй айгүй гоё өдөр болоод байна. Өнөөдөр шинэ 15, тэгээд өнөөдөр чинь манайд эзэгтэйн туслах Ундармаа эгч маань манайд хүрэлцэн ирсэн. Надад туслана гэсэн. Тэгээ өнөөдөр манайд хоёр эх охины маань сэлэг хүргэх ёслол болж байгаа. Тэгээ өнөөдөр ингээд энэ үйл явдалд авцаад ингээд гэнэтийн юм болж байгаа, айгүй их бэлэгшээж байна. Тэгээ Ундраа эгчийг өнөөдөр ирсэн болохоор айгүй их бэлэгшээж байна. Тэгээ зорьж ирж ирсэнд баярлалаа. Тэгээ энэ дандаа манай хамаатангууд, манай эмээ, ээжээ маань ээж, эмээ маань тий. Тэгээд энэ манай өнөөдрийн найрын одоо лавн манай хоёр ихэр охины маань сэвлэгэнд хүрсэн хүн байгаа. Түрүүлж хүрсэн. Тий, түрүүлж ирсэн ивээл жилтэй хүн. Цэнцвэрэн 10 настай. За. Манай томын удаг том банд одоо ханд дорж 7 настай. Томато царайтай. Тэгээ энэ өмнө эзэн гүн бэлэг 4 настай. Тэгээ хоёр ихэр Отгонжаргал, Отгонцэцэг 2 ай 6 сартай. Манай нөхөр Буяншиг. За, их тааламжтай сайхан байна. За. Хүү, ямар сайхан айраг вэ? Таван түмэн адууны баяр гэж хийж байгаа нутаг шүү дээ манайх чинь. Тэгээ айргаар алдартай манай сум. Сайхны айраг чинь ийм амттай байт юм уу? Арай ундаа амттайгаа. Сайхны айраг гэж зардаг тий. Тийм зардаг. Хөөх, энэ айраг чинь бүр их сонин сэтгэл хөдлөхөө явчих чинь. Тэгдэг юм уу? Одоо бодохгүй ингээд айгуу ингээд ирнэ айгуу. Айгуу ингээд нөгөө бэлгийн бэлгийн ингээд ингээд. Яаж бэлэг нэ? Босож байгаад ингээд бэлгийн бэлгийн ингээд хүү чи Булганы сайхан айраг чинь ийм гоё байсан юм уу гэдэг ингээд ирэх юм биш үү өөрөө. Ямар гоё хөдөлгөөн. Энэ ч гэсэн өстө тэмүүлэлтэй хөөрхөн. Жаргалаа миний охин. Аягүй дуртай би жишээж байгаа юм шиг өөрснөө гүйж ирж. Энийгээд нааш яадаг байгаа. Ингээд уутаа барьчихсан. Ингээ уут руугаа ингээд баг ингээд тийм. Оо, энэ хараа өөрөө мэдээд байна. Энэ лүүгээ ингээд хийгээд. За, сайн байна. Урт настай, удаан жаргалтай, аалай ачлагтай, ээжтэй, улс эх орондоо зүтгэлтэй, түмэн олноо мандайсан сайхан охидууд болоорой. За. Ингэж Өссөн одоо нар шингэхээс өмнө Монгол улсанд усыг хуссан байдаг. За, би хоёр хүүхдийнхээ усыг хусаж байна. Тэгээд ингээд юм хөө. Хараа ус нь ингээ хийж ийн ингэ хараа. Урдаас аягүй халзан юм шүү дээ яриаг чи. Үүлийн дуран үгэнд цэцсэн эрдэм мэдлэгтэй төрдөө хэрэгтэй сайн болоорой. Хурээ! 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 Сая хүмүүс жоохон удсан бол надаар бүр бараг бүжиглүүлэх нэ. Харин тийм. Би бүр бүх авьяасыг л үзэх гэдэг. Бүх авьяасыг үзэх дэмбэд нь л гэн. Тий. Дуулуулаад авсан. Тий. За, эхлээд жоохон тос багатай аяганаас байгаа бол хоёулаа тэгэл зүгээр арай хэрэггүй аягүй тостой аяга байх. Манайх фэри хэрэглэдэг үү? Тий, уул нь хэрэглэдэг юм сая дээр дуусчих. Оо, ашгүй, би тэгээ фэри шинэ авчирсан шин. Өөх, тийм үү. Тэгээ надад өгч юм нэгэ. Эцэгтэй нартаа фэри өгч байгаа, Ариал өгч байгаа. Бас яах вэ? Нэг сар ч гэсэн хэрэглээд байгаа л тий. Энд чинь би гэрт чинь зөндөө удаж байна. Ферийн том савтайгаа. За, өнөөдөр баяр сайхан гай хүргээх сайхан сайн. Сайхан боллоо. Аюу сайхан өргөн боллоо. Тал талаас хүмүүс зөндөө зорж ирлээ. Хаа байгаа Эрдэнэтээс ирж шээ. тий. Эрдэнэтээс, хотоос, Хотоос ирсэн. Арангай хайрхан сумаас. Тал талаас их та хоёр их найз ихтэй юм байна. Оо, тий, найзууд байгаа. Баг тэгээд зарим нэг нас цас зүйтэй болохоор амжиж ирсэнгүй л. Аа, над руу урилга явуулсан шүү дээ. Тий. Тэр урилгыг та нар бүх хүмүүстээ тэгж явуулсан уу? Тэгсэн. Ирэх хүмүүс лөгөө бүгд нь л. Гэхдээ үнэхээр сонирхолтой, надад их тийм бэлэг тэмдэглэлтэй санагдсан байхгүй юу? Эзэгтэйгээ сонгоцоход тэгээ байж байсан чинь өөрөө тэгээ зөвшөөрсөн шүү дээ, тий? Тий. Тэгээд л ерөөсөө маргааш нь билүү надад урилга ирсэн. Бүр амжиж ирэх гээд бид нар чинь шөнө гарч байгаа байхгүй юу? Харин тийм аа, бидэд болоогүй ах та үлдээс хойш оройхондоо л ирэх байх гэж бодож ирсэн чинь бүр өглөө Эрдэнэтэд ирсэн байт. 10 өнгөрч явах тэр үү энэ чинь бүр аягүй эрт гарсан шүү дээ. Тий. Тэгээд их бэлэгшээлээ. Хүний чин хүсэл биелдэг гэж үнэ. Би ингээл төрсөн дүүтэй эгчтэй болох юмсан гэж боддог байсан бол одоо би ингээл хэдэн эзэгтэй нараараа явбал ингэсэн үнэхээр төрсөн эгч дүүс шиг болж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тий, савл гарвал мессеж бичээл, чат бичээл тий. Тэгэл шуурчин шүү. Та Булган явах гэж байгаа байсан болгоомжтой яваарай. Нэг хоног өмжиж болдгоо мүү гэл ингээл бүр янз бүрээр тэгэл сэтгэлээр байгаа. Цагаан сар төгчийг хонь явуулах. Тэгэл тэр болгон чинь надад нэг төрсөн. Дүүтэй эгчтэй болсон юм шиг гоё санагдаж байгаа байхгүй юу? Ингээ өдөөнийхөө аягүй гоё найрсаг аягүй гоё хүмүүс. Гоё өсөө. За би түрүүс олон хүний хажууд зогсож чадахгүй байсан. Энэ методуудыг хараад хорхой хүрээ суугаад. Энэ дандаа үе ойроос харсан чинь дандаа дэвж байгаа юм шүү дээ. Тийм энэ том туузанд нь дандаа манай нөхрийн үндэсний бүхийн медалууд байгаа юм. Манай нөхрийн бүгд. А тэр жижигт нь болохоор бид хоёрын одоо спорт тоглоом, самбо, жүдо, сагс тэгээд шагай. Бид хоёр 10 жилдээ бас багийнхантайгаа орж тоглолт. Хүү одоо сагс чи юм уу та хоёр тэгээд ганц нэг шийдвэл одоо орох хийхгүй. А шалгана. Хэн жүдо хэн самбо бэ? Бид хоёр хоёулаа жүдо самбаар хичээлдэг байсан. Ямар гоё юм бэ? Тэгээ манай нөхөр чинь самбо жүдогийн дэд мастер. Залтай. Нөхрийгөө зүгээр дэвэл гараад ирэхэд нь хаячихаар дэвэл цааш явахад нь гоё байдгүй. Огшдөө штэ. Та нөхөр гоё дэвдэг үү? Гоё дэвнэ гоё Тийм үү? Тийм. Эмэгтэй хүн дэвж болох юм уу? Тэгээ тэг чинь нөгөө бүр үндэсний бүхий хичээл гээд бүр ордог байсан байхгүй. Бид нар ч яагаад гэвэл нөгөө биеийн тамирын багш мэргэжлээр төгссөн. Тэгэхээр дэвээ зааж өгнө шүү дээ. дээ. Тий. Аа за чамаас маргааш дэвээ сурнаа. Тэр дэвээнүүд өөр өөр байх уу? Өөр өөр юм шүү дээ. Ер нь үндэсний бөхүүд би аварга дээд сургууль сурж байгаад орхичихсан сургууль орхичихсан. Тэгээд тэгэхэд нөгөө үндэсний бөх гээ бид нарт хичээл ордог байсан. Тэгээ бид нар хүртэл дэвүүлдэг байсан. Тэгээ эхлээ би ерөөсөө дэвээ шавааны учрыг ойлгохгүй байсан. Яахаараа ингээд урд нь ингээ гарахдаа гурав цохиол ингээл дандаа ингээ гоё хагаа. Тэгсэн чинь тэр чинь нэг утга учиртай идэм байл шүү дээ. Ингээл гарахдаа бүх ингээ барилдахгаа гарахдаа гурав цохидог нь болохоор 93 наадмыг бэлгэддэг. Тийм. Тэгээд юуныхаа тугныхаа урд очиод бас малгайгаа өгчөөд дэв шавдан шүү дээ. Тэгээд хоёр алгадсан шүү дээ тугныхаа урд очиж. Тэгэхээр нь хоёулаа эвтэй найртай барилдъя гэсэн утгатай. Тийм юм аягүй илэрхийлдэг юм билээ. Оо тийм. Тэрнийг чинь мэдэхгүй шүү дээ бид нар чинь. Тэгээд тийм утгатай. Тэгээд л одоо нөхрийгөө барилдал би ч одоо удаан байна шүү дээ. Ямар ямар малтай? Тэмээнээс үүсдэг. Аа, дөрвөн шум. Дөрвөн шумтай. Хамгийн их нь ямар мал вэ? Хонь мал. Хонь мал юм. Одоо хаана? Хашаанд байгаа. Үгүй яа би мэдэхгүй. Арай автрах Харсан юм уу ямар хурдан хөдөлгөөнтэй. Та хоёр л хоёлаа малдаа явах уу? Малаа. Тэгээ манай нөхөр ирэл байгаа. Одоо тэгээ хүүхдүүдийг аав ээж маань аваад төвлөцсөн. Тэгэл. Одоо хэн хэн хичээлээ явах билээ? Хоёр том. Өө чиндээ хамт орж хоёр. Аа, хамт орж чин ван хамт орж хоёр хичээл сургуульдаа явах нь ээ. Гурван баг нь одоо хавар мал төлөлдөөд ирэхээр цэцэрлэгтээ явчихдаг болох юм лөө. Тэгвэл хэцүү шүү дээ. Тий. Тэгэхгүй нөгөө шуурга муурга болно. Гурван нэг орхио гарч ирэхээр гал малаар тоглож гээд аягүй осолтой тэгээ явуулчихдаг. Эмээ өвөл нь явуулаад цэцэрлэгт явуулчихдаг. Ноос носоо хамна. Нөхрийнхаа бас шүсийг адилхан. Ноос хамна. Тий. Би ойрд ерөөсөө ноос хамаагүй шүү дээ. Айл тийм юм хийлгээгүй шүү дээ. Тийм би хийлгээгүй тэгээ янаад. Зүгээр лээ. Ноос яас хаана байгаа ноосыг хамах юм? Хоньныхаа хашаан дотор байгаа ноосыг. Гараараа авч. Тэгээд наасаа яах вэ? Тэгээ наасаа тэгээд овоолж байгаа л хавар шатаач. Ирээ идэж аваад аягаа угаа гэсэн чи. Одоо би гэрээ цэвэрлэнэ гоё. Өнөөдөр хожоод гэрээ цэвэрлэж аваа. За гоё томато буухгүй сууж байгаарай за юу. Манай тос сорогч дуу чамай багтаа гоц. Бид нар чинь ирээд тог залгаж байгаа, мотор асааж байгаа. Тэгээд авчирсан цахилгаан бараануудаа ажиллуулаад тэгээд номгоос авсан тоос сорогчоо байнга хэрэглээд явж байгаа. Үнэхээр бас эзэгтэйн туслахын ажлыг амарчилж өгч байгаа. За яасан анаа хэр цэвэрлсэн сая? Гоё. Гайхан. Оо бүгдээрээ гоё гэсэн. За тэгвэл чи энэ тос сорож үзмээр байна уу? За тэг чи ингэж тос сорож анаа нинэ ингэж шүрддэх үү? За энэ үнэхээр ажилласан гэсэн бүр айлын том охин аргагүй аргагүй. За анаа ажиллуулаад бий за. Анхаар эхэллээ. Болоо? Баярлалаа. Баярлалаа. Таны зүгээр зараад байгаа юм шиг байна. Харин тий хүү. Хөнгөн зарчиж байгаа байхгүй. За ингэчлээ шүү. Виви, Виви, Виви. Би яг одоо Виви зогсож байна. Эзэгтэйнхээ хүүхдүүдэд хувцас авах гээд. Тэгээд Вивигийн хамт олонд албан ёсоор бүр баярлалаа гэж хэлмээр байна. Миний хөөрхөн эзэгтэй нарын хүүхдүүдийн хувцас, гутал бүгдийг бэлэглэж бидний энэ гоё ажилд маш том дэмжлэг үзүүлдэгт маш их баярлалаа. Миний гарт нуугддаг ийм гутал гэж байдаг юм байна. Хөөрхөн байгаа. Энэ яг юу юм бэ? Эгдүүтэй байгаа биз. Ийм хөөрхөн эдний гутлнууд нэм хөөрхөн ингээд бүр насныхны нэм эгдүүтэй. Тэгээ Европ гутлнууд одоо би булганыхаа эзэгтэй хоёр ихэр охинд гутал хувцас сонгоно. Хүү нарт нь сонгоно, том эгчд нь 10 настайд сонгоно гээд Жем Палас дээр байна. Гоё гоц. Бэлэг авчирсан хоёр ихэртэй. Бэлэг Юу авчирсан гэж бодож байна? Мэдэхгүйгээрээ. Мэдэхгүйгээрээ гэнэ тэндээс. Ийм хөөрхөн аяга авчирсан. Гага. Хоёулаа хоорондоо аягаа солихгүй. Өнгө өнгийн Ямар гоё юм. Хоёр хамт нэг авсан юм. Амтахгүй юу? Өөрснийхөө юм. Солиод нөгөө тэр нь өөрийнх нь аяга бол миний аяга гээд. Аа бас. Хараа хараа гоё юм хараарай. Энэ ийм хөөрхөн зөөлөн. Тагтай. Хака. Тий, таг таг. Аа хака. Тий, тий, тий. Тагтаа хака. Энэ ийм хөөрхөн өнгө өнгийн байгаас тэгэхээр хүүхэд нөгөө хоол идэх сонирхол төрнө. Ямар гоё юм бэ. Тийм энэ хараа. Энэ ногооныг авчиад ногоон өнгийн таг нь олж шít. Энэ таг нь аль вэ? Тэр хөхөн. Бас энэ алийг авах энэ хоёрын? Тэр хараа өнгөр нь. Энэ чинийх юм уу? Хөөрхөн юм зөөлөн. Энийг хөлдөөгчөнд хийж болно. Хөргөчөнд хийж болно. Печь шүү дээ, тий. Печэнд хийж болно. Тэгээ халбага нь юм зөөлөн хүүхдийн буйл шүд гэмтээхгүй гэх. Энэ хоёрыг хэн авах юм? Энийг энийг хэн авах юм? За ингээд авцсан. Йоо, баярлалаа. Наад аяга чинь тагтай. Хүүхэд яг өлөө усаа уугаад дуусангуут өөрөө ингээ хаагдчихна. Тэгээд асгарахгүй аль ч талаас нь ууж. Баярлалаа гэдэг юм. Буйлыг нь гэмтээхгүй гээд ийм хөөрхөн. Энийг манчкан манчкан гэрээ. Манчкны аяга гэрээ. За энэ хэнийх вэ? За Үү мэ. За баярлалаа гэ. Зүгээр өнөөдөр хөөрхөн мөнгөн толгойтой болсны баяр. Баярлалаа гэж. Зүгээр. Яана миний бүр баяр хүрээд байх юм. Энэ Вивигийнх үнэхээр гоё хувцастай хүүхэд. Энэ хэнийх вэ? Үгүй тэр юу вэ? Богино цамцтай мэ. Ямар гурлаа авт юм бэ? Энэ хэнийх юм бэ? Чинийх штэ. Ямар хөөрхөн урамтай юм бэ та хоёр. Энэ хэнийх. Цэцгийх гэнэ. Энэ хэнийх вэ? Жаажагийнх гэнэ. Тү чи юм авчих. Өөрийгөө зохиож байгаа. За ингээд наадахаа ингээд нөмөрнө. За энэ хэнийх вэ? Манай хамгийн түрүүнд би. За юм ээ. Хоолойтой цамцаа өмсөөд гадуур нь энийг өмсөх нь шүү дээ энэ хараа. Энэ хараа унтлахын хувцас. Чи за мэ. Энэ хэнийх вэ? За чи хац. Чи энэ авчиад шүү дээ энэ хараа. За өнөөдөр загварын шоу болох юм дээ. Энэ хэнийх вэ? За жаажад эхлээд өгчих юм ээ. Хоёр адилхан. Энэ цэцэгийнх нь үү? Цэцэг юу? За илээ бүрээ аваад. Мөнгөн толгойтой болсны баяр шүү. За бэлэг шүү. За энэ толгой халзан толгой. Үгүй мөнгө заа юу. Энэ хэнийх вэ? Энэ зузаан дотортой. Энэ хэнийх ямар гоё баярлалт юм бэ. За. За тэгвэл За хоёр их баярлалаа гэ. Зүгээрээ. Гүн бэлэг. Гүн бэлэг энэ хараа. За авчаа. Маш за. Зөндөө чи наана. Гүмпкэ. Гүмпкэ за нааш. Ингээд өмсөд өгсөн. Чи өстой айгу тамирчинлаг штэ. За дараа нь бас энийг өмсөрэй заа юу. За тэгээд энэ гүмпкэ хараа. Ямар гоё өмсдөг вэ? Аа, майнага өмсдөг. Ваа, гар хөөрхөн гар нь гараад ирлээ шүү дээ. За. За ийм гоё бэлэг гэж ганаас уучлах чи. Тэр хүүхдээр чи зодолдохоо шиг. Одоо болохоо шиг. За энийг уучлаарай. Оо ямар цэвэрхэлтэй. Зүгээрээ. Энэ цамц хараа. Хар күртгэнийхээ дотор өмсөрэй заа юу. Энэ өмдийг хараа чи. Барь. Йоо, алчихах юм аа. За чи ингэ энийг нэг хэд хоног өмсөж байгаа дүүдээ өгөөрэй заа юу. Энэ унтлахын хувцас. Яа, амьтан шиг. Мама мама. Тэг гэртээ хүйтэн үед өмсөн. За энэ хараа. Ийм малгайтай цамц авчирсан. Ийм гоё өмд авчирсан хараа. Ахад нь жоохон илүү их хувцас авсан. Яг тэгэхээр жоохон багтахаар нь дөрөв нь очиж байгаа юм. Бас мөнгөндөө тааруулаад гэж. Ах нь дүүтэйгээ энэ цамцыг хосоор нь өмснө. Оо ямар гоё. За мэ. Тэгээ баярлалаа гэж та нарт хүнээс юм аваад. Энэ гүмпкэгийнх гүмпкэ. Дахиад бэлэг байсан дээ гүмбэ. Оо за таг нь. Энэ цамц мартчихж гинэ. Энэ хараа. Энэ болтой. За бүдүүн хоолойгоороо баярлалаа гэрээ. За баярлалаа гэж. За. Хамт орж. Энэ хараа. Ховсоо. Энэ малгайтай күрткэн материалтай цамц. Хип хоп. Чи тэр сонсоод байсан те. Аа ямар гоё. Багтахаар нь дүүд нь очин те. За энэ л багтаж магадгүй те. Уг нь яг Наснаас том байна. Наснаас том байна те. За энийг өмсөд үзтээ. Оо зүгээр хэсэг өмсчин те. Тэгээд хоёр дөрөв нь хатгалж. Энийг өмсдөг. Энийг хэсэг өмсүүлж агаад жаахан томрохоор нь хамт орч өмсөжсэн амар кул залуу. За ийм гоё дотроо өсдөг хүүтэг. Гэтэ энэ чинь ингээд энэ хавар өмсөрөө за. Энэ хандд орчдөг. Ай ай энэ яг яалч эвэр. За энэ чиний хараа хоёр дүүтэйгээ хослуулаад өмсөрөө заа юу. Сэндэнэ. Анталч. Монкондигийн ийм гоё салбар чихэр авчирсан. Шаш сүрний чихэр дээр үзээ. Явчихсан аа. Би зүгээр нэг үзсэн. Хүмүүс орж ирээд нэг тавьчих. Хүүхдүүдийг Төрөл бүрийн дууны зурагтай ийм энэ жил зориулсан чихэр юм шиг байгаа. Нөө жил. Эдний энэ чихэр нь гоё үлээ. Оо энэ Монголын юм. Монконыхондоо баярлалаа гэ. Зүгээрээ. Баярлалаа. За одоо бид нар ингээд хувцас хунараа өмсөж үзээд энэгээр пижигнэлээ. Тэгээ сайхан галаа түлж аваад унтна. Манай U фильмийн кино уран бүтээлийг үргэлж дэмждэг. Энэ нэвтрүүлгийг энд хүргэх гэж 21 аймгийн бүх одоо эзэгтэй нарт хүрэхэд бас бид нарт дэмжлэг үзүүлж байгаа. Бид нарт бас гоё урам өгч байгаа Vivi-гийнхэндээ маш их баярлалаа. Тэгээд манай үзэгчид сонирхож байгаа бол Vivi сая сүүлд Яармагийн Food City-гийн нэг давхарт бүр ингээд тэр том зал тэрчгээр Vivi байгаа. Бүх явж том гутал цөм бүх юм тэнд байгаа. Тэгээ айгүй боломжийн үнэтэй чанартай Европ брэнд байгаа. Ваа ямар гоё. Тэгээ термат юм биш үү? Юм өсөлттэй. За. За. Тэр юм уу? За унах гээд энэ дээрээс унах гээд Энийг бүжиглэдэг ш. За нэг За бүжиглэч. За ингээ баярлаа гэж. Баярлаа. Энэ нэг карматагаар хийсэн чинь багцсан харагдах. За Би пап. За сайхан амарцгаасан уу? Бидэд одоо бид хугалынхаа тэжээлийг тэжээлийн хайдаа ишиг ургатай тэжээх гээд явж байна. Тэр намайг тэгээ тэжээж байхаар Нандраа эгч өглөөний цай бэлтгэх юм ээ. За зайдас шарна гэж юм. Тэгээд амар сайн тэжээлийн хайдыг тэжээчээд үхрийнхээ баасыг хамчаад орж өглөөнийхөө цайг ууя. Хөөе. Энийг даарч штэ за хөсөд орчих. За гүгэр. Дандаа ийш тийш явах юм өмснө өмснө гэл. Тий. Аа татаад алга болчихсон. Сая энэ дээр нүсэжсэн татаад алга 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 алга. За энийг ингэж гацаад ийшээ ингэ гарыг түлэхгүй байхгүй юу? За залуусаа зүгээр энийг наа хараа. Have tomorrow. Ингээд. Түк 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 түк. Тэгэхээр гараа түлэхгүй байх хэвээр. Хавчлаа. Аа. Яаж вэ? Гоё юм уу? Гадаа гараад. Энэгээр авах юм. За энэгээр авч. Олон. Хоёр нэг идэдэггүй. Гоё хоол идэх юм билээ шүү дээ. Ай, юу цас вэ? Бу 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 бу. Уи. И. Энэ халуун ногоогүй би халуун ногоотой юм хийчихгүй боллоо. Дүрс дүрс шал өөр юм хийх гэсэн. Энийг энийг. Харин тэглээ. Мань цар зодноо. Энэ юутай майонез вэ гэвэл оливтай. Оо баярлалаа. Гараа явсан чи чамайг зүгээр гомдоо гараа явчлаа гэсэн чи юм авчрах гэж гарсан юм уу? Тий. Баярлалаа ус авчирч өгсөн. Энэ усанд л дуртай. Яагаад байгаа бэ? Оо баяр. Хуваагаад байгаа юм билээ. Энэ байхад Доош нь харуулж байгаа. Ингээд юу? Яа. Ингээд харахад юм биш үү? Тийм шүү дээ. Чи ямар хөөрхөн ярьдаг юм бэ? За одоо болчихсон шүү. Давсан хэвтэн шүү. Юу? Юу миний хөө? Энэ намайг хэн аниа гэдэг. Үй наадудаа зүгээр тайван орхицгооно. Үгүй биш ээ. Миний хөө одоо аниа хэрэглэж байгаа байхгүй да. Иш ингэж тавьчих. Тэр ташуур хаана вэ? Тийм ээ зүгээр орхич. Чи зүгээр аниа нэг ганц үнсч зүгээр орхичихдоггүй аниа нь хоол хийх гэж байгаа байхгүй да. Та нарын идэх хоол чинь л оргино шүү. Юу юм бол мэдэхгүй байгаа надад. Энэ аюу шахалт багатай л болоод байна л даа. За ингээд ингэж чухал. За. Оп. Чи гар хүрч болохгүй шүү. За жоохон соус хий. Одоо чи Оп. Оп. Сосискоо шараад шарж хоорондоо ширээгээ заслаа. Удахгүй уулзъя. За ингээд та нар минь ажлаа амжуулсан уу? Хөө доор нь амжуулчлаа битээ. Апэ! Хоёр ихрих. Шошны нохош. За мэ. Халбагаар нөгөө гоё халбагаар идээрэй. Апэ. За мэ. Түргэж идэхгүй би авчиж Аль нь муухай гэж? Чи идэхгүй л байхгүй чи? Биш, энэ лөө хараа луунга дүрж идэнэ манайхаа. Луунга энэ хараа. Луунга дүрж. Энэ ямар гоё юм? Ийм гоё юм идэхгүй гэж юу? Энэ аягүй амттай биш. Хараа чажигна ямар гоё юм даа мань. Ямар гоё өглөөний цай вэ? Чинь үү? За гараараа бариад гусцгаая. Аав аваарай. Шууд. Манайхаа сосиско ийш нь дүрж идэж болно. За за. Болно энэ хараа. Бүр гоё. Наа жаргалаа. Миний Энийг нь яаж идэнэ гэсэн бэ? Наадах энэ дөрөв. Аав ахаас за цэцүү. Томас наад идэж аав нь хүүхдүүдэд томыг нөхөхөд өөрөө жижиг нь идэж. Нөр зөв. Дундуурныхаа хугалт. Ээж идээр чинийх наа чинь биш миний хөө. Энэ биш үү? Ёстой гоё өглөөний цай бэлдсэн байна. Баярлалаа. Би тэгээд хичээсэн. Тэндээ надад тусалсан буудлаар надад авчирч байгаа юм аа ус гээд авчирч өгч байгаа юм. Дуу байрлгасан тий. Түрүү энэ хоёрт энэс өгсөн. Энэ тэгвэл сайдсан. Энийг бас авч. Баярлалаа. Бурхар шүү. Энэ бас өглөөний цай шоколадтай. Сүүнд халуун сүүнд хийгээд өгөрэй за. За. Яарсан. Би та нарт дараа нь өгнө шүү дээ энэнээс. Эний чинь би авчих уу? За энэ хоёрт минь луунгийн тав шиг юм. За шүү. Тооцсон болов. Маа гэн энэ хараа энэ гоё юм. Аа энийгээ харамлаад штэ. Энэ нь болохоор тагтай юм чи хадгалчих дараа нь. А энэ чинийх хөлөө. За. Одоо гоё бичээ идэх үү? Тайрна наана бичээ дүрж идэх үү? Энэ сахаргүй. Амьд. Амьд Ямар гоё юм юу гэсэн бэ? Амьд бичээ. Сахаргүй амьд бичээ. Хөөрхөн. Энэ бичгэн та шиг юм хөөрхөн эмгэн. Чиний сүү хэрвээ. Тэгэл сүүлд идэхээ больчихдог. Энэ бичээнүүд бүгд сахаргүй, бүгд бүхэл үрийн гурилаар хийсэн. Тэгэхээр ямар ч тийм тархалуулах. Тэгэхээр манай хүүхнүүд энэ гүшөөний энэ Францын бичээнүүдээс энэ бас бүхэл үрийн гурилаар. За одоо өгье. Гоё зайдас болсон байна. Тийм ээ нүү? Юу оо яана. Амаагүй дээ. Уучлаарай энд өгөөгүй шүү. Ээж. Би өөрөө Гулгахаар явахдаа амиа заавал зээл өмс. Нөгөө чарга адарсан чинь энд чинь гулгана. Гоё чад. Та нарыг ч гулгана гэж байхгүй шээ. За одоо хоолоо сайн идээд надад сайн тусалсан учраас чихэр өгнө. Оо хүүхдээ. Гоё юу? Гоё. Энэ хэл харин идэ зүгээр яг сууж байгаад идвэл гээд энэ гайгүй байх те. За маа. Хоёр гараараа авсан шүү дээ. Манай киноны чихэр Сүтсгүй киноны чихэр. Баярлалаа. Зүгээр. Баярлалаа. Сайн юмаа сайн идээгүй л юм даа. Баяа. Сүт. Сүт бүсгүй. Чихэр харангуутаа тийм идэх байсан юм чи. Самрын дуртай хүн байна уу? Байгаа юм уу? Одоо тэгвэл ингээ энэ күрмээ замд бид нар машин гомбо идэж байгаа. Нэг нэгээр нь аваад идээ өдөржин. Тэр жоохон өлсдөг шүү дээ би машинд явж байгаа. Самар шүү дээ юм шүү. Арай өөр. Тэгээ би машин дотор нэг түгжирч явж байгаа л өлсөхөөр энэс нэг 2 3. Тэгээд намштай 2 цагийн түгжрэлийг мэдрэмжэл аваад Энэ болохоор дан almond ны энэ almond энэ самар байгаа. Би ээжид ийм эцэгтэй тос авчирсан. Эцэгтэй тос хэрэглэж байсан үү? Хэрэглэдэг. Хэрэглэдэг үү? Энэ Монголд Та эцэгтэй юу гэсэн чи би тосоор хийсэн. Энэ амьтны гаралтай биш, ургамлын гаралтай тос. Тэгэхээр энэ эрүүл мэндэд нэлээн эергээр нөлөөлдөг. Тэгээ Япон эцэгтэй нар манай энэ эцэгтэй тосыг сонгож авч хэрэглэх дуртай болж байгаа гэсэн. Японд гарч байгаа гэсэн. За баярлалаа. Аймар гоё зогч. Японд хамгийн их хэрэглэдэг нь хүнсэндээ хэрэглэдэг нь рапсын тос гэж байна. Тэгэхээр манайх чинь ингээд рапсын тосоор эцэгтэй тос. Аймар идлээ хэдүүлээ. За бүр цацчихлаа. За цацсан нь гараа өргөе. Гараа өргөсөн нь баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Баярлалаа. Зүгээрээ, зүгээрээ. Эцэгтэй нараараа ингээ явхаар бас юу хэрэгтэй тийм бол ээ. Хэрэгтэй юм нөхч хэмсэн гээд. Тэгээд танайх одоо хавар нэлээ олон мал төлөх юм байна штэ. Тэгээ уут нэмнээ хийлгэж авчирсан. Оо. Энэ ингээд уут нь. Ваа да. Энэ яаж вэ? Боловсон идэв. Айгу боловсон. Тийм бэ. Буулгаа уут. За энэ уутаа уутандаа хэдий хийх үү нэг яа. Хоёрыг шүл нэг нь хийх үү? Ингэж үүрээд явах юм шээ. Яг галуу оргол Ингээд нөгөө талдаа ингээд те. Тэгээд л төллөнгөт нь аваад жижиг ахт нь аваад хийгээд байна. Нэмнээ. Хурга шиг. Хурга шиг нэмнээ. Энэс 100 ширхэг гэж. Оо. Энийг хардаа. Ингээ өөр өөр өнгөтэй. Энд бас ингээ өнгө өөрөөр хоолоогоор нь хоолоогоор нь хийгээд ингээ гэдсээр нь уначихна ингээд. Тийм бэ. Арай илүү хийлгээд ирсэн. 50 ширхгийг. Тэгээ энэ уутыг болохоор та ах дүү хамаатан садангийнхантаа саахалтынхандаа тий бас өгвөл хэрэг болох байлгүй дээ. Тийм. Хамгийн гоё нь юу гэж би нөгөө тавилгын Ануун компани гэдэг чинь Монголын анхны тавилгын компани. За тэнд би ажилладаг байсан байхгүй юу? 15 жил ажилласан. Тэндээсээ би нөхөртэй болсон. Манай Анууныхан эзэгтэй туслах нэвтрүүлгийг үзсэн байна. Бид нар ямар байдлаар туслах вэ? Сэтгэл хөдлөөд байна. Ямар сайхан хүмүүс байд юм бэ гэд. За юу хэрэгтэй юм бэ? Одоо тэгээд л нэмнээ уут гэл хэрэгтэй штэ гэд. Тэгээ би өстө тэгвэл үнэхээр болж ийн би угаасаа бид нар нэмнээ уут бэлдэнэ гэж бодож байсан гэд. Бүх мөнгийг өгөөд та өөрөө тооч хэрэгийг гарга гэд. Манай Анууныхан өгч ийн гэсэн үг шүү. За баярлалаа. Анууныхандаа баярлалаа. Манайхан өөрсдөө ингээд авчирсан бол бид нар магадгүй 50 ширхгийг ч юм уу 20 ширхгийг ч юм уу бусад айлуудад бас уут өгч чадахгүй байх байсан байх. Өнөөдрийг хүртэл миний сайхан хэцүү бүх цаг үед Анууныхан шинэ залуучууд нь хүртэл те өнөөдрийг хүртэл бүгд ингээд үргэлж холбоотой байдаг. Үргэлж надад амжилт хүсдэг, дэмждэг, урам өгдөг, тусалдаг. Тэгээд ийм гоё хамт олон дунд ингээд бас олон жил ажилласандаа би бүр ингээд надтай холбогдох тусамд баяртай байдаг. Суурь компани ёс зүй тэгээд олон жил ажилласан одоо итгэв зүтгэлтэй ажилласан хүндээ бас айгүй гоё урам өгдөг ийм гоё компани. Тэгээ Ануундаа баярлалаа. Үе үе Анууныхандаа баярлалаа. Бүр Хөвсгөлд оёлсон шүү дээ. Facebook-ээс хайж байгаад Хөвсгөлийнх нь айгүй гоё цэвэрхэн очсон. Ааха. Энийг нүбэр тавьчих. За, альбаас ажиллаа хийх өргөжлөхгүй. За, хоолоо идцгээгээрэй. За одоо энэ хашаан дотроо идэх. Хоолын нөгөөндөө. Би юу авчирсан штэ? Тэжээл. Сая хольж өгөхөөсөн биш штэ. Оо, энийг хийх байсан биш үү? Би ямар инээдтэй эмэгтэй вэ? Энэ хоёр шуудаг авчирсан. Шоколадын бор гэж мэдэх үү? Өгдөгөө. Өгдөг. Аа, энэ уурагт тэжээлээд хоёрыг аваад ирсэн. Тэгвэл мэдэхүйн юм чинь тэ усаа дэвтээгээл энэ чинь айг өсдөг юм байна. Тийм үү. 200 г. Нэг шанага одоо энэ шанаганд хийгээд дээрээс нь хоёр шанага хийгээд ус хийчихээр өсөөд 3 4 шанага болчихдог. Оо за. Тэгж өсдөг. Энийг дуусчих. Уул нь өгдөө. Дууссан үед нь авчирсан байж тээ. Энэ чинь чухал. 50. Чи том гарт байж шээ. Энэ хэзээний тугал юм бэ? За. За, миний гарын хоол бол тогооны хорхог. За, ингээ 30 минутын дараа бэлэн болно. Ундраа эгч болон баг хамт олонг нь дайлах гэж байна. Анхаар дайраад марш! Дараа. Янз юм нүд сэргээд. Нүд сэргээд чих онгойгоод хөл хөнгөрөөд бэлхүүс нарийсаад өгзөг ондоогоод гэж. Аймар гоё л эс ингээл тойроод. Ингээд тойрсон чинь тэнгэр аймар гоё харагдчихсан. Тэгсэн үү? Ингээл дээш хараад ингэсэн чинь бүр ингээл эргэлтэхэр тэнгэр айгүй гоё харагдчихлаа. Төгснөөсөө 10 жил төгснөөсөө хойш гулгая мулгая гэсэн тийм бодол байсан уу? Байсан. Уул нь энэ өвөл найзуудтайгаа бид хэд нэг гулгана гэж ярьж ирсэн. Бөөндөө ингээ гэр бүлээрээ гаръя. Тэгээд амжицгаах. Болж ингээ хүн ярьж байхад бид нар хийчих гэж байгаа байхгүй юу? <laughs> Харин та манай найз яриад амжаагүй байхад ерөөсөө. Тий, яриад л байвал яриад. Би түрүүлээ гулгацаа. Яг ярьсан юм аа ажил болгоё гэвэл ажил болоод дараагийн ажил нь эхлээд байдаг байхгүй юу? Юу бодсон тэрнийг шууд хийж. Хийхгүй бол зав гардаггүй байхгүй юу? Хийгээд байвал зав гараал байдаг байхгүй. Одоо хоёулаа дахин голох гэдэг. Ямар дуртай бэ? Насаараа жаргасан юм шиг болчлоо.. Манай машин барьж. За энэ чи их л гоё машин харагдах. Ямар ижидтэй вэ? Дотроос байсан чи гоё юм. Дотроос гоё тухтай л юм. Гак гэд Гак гэд брэнд ээ. GS 8 загвар. Дотроо 7 GS 8 загвар. Тий, дотроо 7 хүн сууна. Дөрвөн дугуй нааж. За энэ хамгийн гоё нь одоо бид нар ингээд ямар ч интернетгүй үед явлаа штэ. Тэгэхэд бид нар замаа өөрсдөө олчихно юм. Интернет шаардлагагүйгээр өөрөө ингээд Google нь гараад ирж байгаа Google Map. Тийм. Map газрын зураг нь ингээд гараад ирж байгаа. За тэгээд Эрдэнэт явах аа. Тэгээд л Зам нь ингээд гараад ирж байгаа. 1 цаг 59 минут явна. 142 км. Тий ямар ч сүлжээгүй байгаа ингээ явчихна. Одоо ингээд хоёулаа застаад явах гэж шүү дээ, тий. Тэгэхээр энийг бас тааруулна. Одоо амар сүртэй байгаа. Одоо ингээд бид тэр цастаад явах гэж байна. Ингээд цастайг нь сонгочихоор, цастай хуримыг сонгочихоор одоо жишээлбэл энэ рүүл нь гэхэд хуваарилалтаа өөрөө яг тохируулаад явна. За тэгээд хаазан дээр гიშгэхээр гэнэт огцом хурд авах ч юм уу те ямар нэгэн тохиолдолд тийм байхгүй. Яг цастаад явах нөхцөлөөр явна. Ер нь шаруулалт маруулалт гэдэг юм өөрөө санаа автоматар тохируулж байгаа гэсэн. Автоматар тохируулаад өөрөө удаан хөдлөх те. Тэгж явна. Тэгээд дөрвөн дугуй нааж нь ийм ичтэй машин байна. Чихтэй л гол юм. Юу гэдэг загвар юм шиг вэ? GAC брендийн GS 18. GS 18. Чи тэгтээ хараад л шүү дээ тойрол. Гаднаас нь бүтэн тойрол өөрийг нь харуулчихна. За хөдлөх үү. Усны ус уух гоё яах тий. Э хөөх нүд рүү үсэрч. Нөгөө ломбоо яасан? Тийм. А за би барьчих тий. Чи миний үсийг сайн угааж өгөөрэй, сайн явах унтраагч миний үсээс чамаар сайн угаалгачаад ороод ир гэсэн шүү. За хэлсэн юм бол доо. Хоёлаа арай болзоонд бэлтэнэ. Өнөөдөр харагдаж байгаас өөр харагдана. Энийг би чамд үлдээгээд явна за. Энэ Isis Pharma гэдэг Францын брэнд одоо нөсөө толбоны. Одоо энэ болохоор ер нь бол оройдоо будгаа арилгахдаа хэрэглэнэ. Цасан дээр гулгаад одоо хоёлаа нэлээд сахилгагүй болсон шүү дээ. Ёстой гоё юм. Гоё. Чиний нүд гоё. Үрчлээдэхгүй юм байна доогоороо хэзээ ч үрчлээдэхгүй юм байна. Энэ нөгөө янз бүрийн туяа, салхи, шороо янз бүрийнаас хамгаалдаг. Тэгээ бас нүр чийгшүүлнэ. Энэ хоёр тос байгаа. Нэг нь өглөө түрхдэг, нэг нь орой түрхдэг. Тэгээд нүүр цэвэрлэгч нүдний цонхны тос гээд орхичих за. Баярлалаа. Тэгэрээ. Ингээд бид хоёр будалтаа хийлээ. Мейкап артист Ундармаа, үйлчлүүлэгч Сундэ. Би яг одоо дараагийн аялалдаа явах гэж байна. Эзэгтэйнхээ үдшийн гоёлыг Менбураас сонгодог. Тэгээд цүнх гутал хоёроо сонгох гээд байж байна. Сонголт мэргэн байна.. Булган аймгийн Эзэгтэй Сундуй Гинхээ Болзоонд нь зориулсан хоолыг эзэгтийн туслаханд бэлтгэх гэж байна. Эхлэхдээ хамгийн сүүлээс нь эхлэе, амттанаас эхлэе. Энэ сүүндээ чаа үрээ хийгээд нэлээ хийгээд ингээд чаа үрээ дэвтээгээд орхичихно. Нэгдүгээр хоол тахианы махтай цутан шөл. А хоёрдугаар хоол гэх юм бол төмсөнд оруулсан тахианы махтай төмсөшг. Амттан болохоор чаа үртэй, лийртэй, гүзээлзгэнэтэй гоё амттан хийнэ. Цутан шөлнийхөө могойг бэлтчихье. Миний энэ урд байгаа эзэгтэйн туслахын туслахууд бол бүх цахилгаан хэрэгслэл, туслах хэрэглэлүүд Номин Home Style-аас авсан ийм гоё юмнууд байгаа. Тэгээ эзэгтэй нар маань маш их асуудаг учраас хэлж байгаа юм шүү. Тахианы махаа би эзэгтэй тосоороо шарна. Одоо манай гэр бүлийн хэрэгцээнд бол байнга хэрэглэдэг. Манай Монголд хөрсөнд ургуулсан рапс буюу юнгарын тосоор хийсэн ургамлын гаралтай тос, янз бүрийн химийн уусгагч бодис хэрэглэдэггүй учраас илүү органик тэжээллэг байдаг. Болзоо. За ингээ болзоон дээр уулзъя. Тан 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 на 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 на. Ариун ариун. Гэр дулаахан байх нь сайхан. Хосууд халуухан байх нь сайхан. Одоо ингээд халуухан болзоонд хосуудыгаа урья. За ингээд та хоёрынхаа болзоонд бэлдээд бэлэн болгочлоо. Баярлалаа. Одоо эзэгтэй дутуу байна. Булган аймгийн Сайхан сумын 6 дугаар бригадын малчин эзэгтэй Сундуй маань бэлэн боллоо. Ингээд та эзэгтэйгээ хүлээж авна уу? За, эцэгтэй маань ерөөсөө нүүрээ толин тараагүй байгаа, өөрийгөө толин тараагүй байгаа. За, чи толино гэж бодъё. Чам руу толин тарж байна. За, тол юу гэж хэлмээр байна? Үнэхээр гайхалтай. Баярлалаа. Өөр. Тэр тийм хараагүй. Удсан байна юм. Өөрөө тэгсэн штэ өсөө буржилгадаггүй гэсэн те. Тэгэхээр нь буржилгачихлаа. Тийм байна. За, өөр хэлж ярих юм юу вэ? Хаман өнөрсөн байна. Ямар хөөрхөн хард бүх юм харж штэ. Цүнх нь таалагдж байна уу? Таалагдчих. Хөөрхөн юм шүү дээ. Хөөрхөн дүүбэлт. Хөлөнд нэвтэг юм байна. Ямар хөөрхөн хайр вэ? Дүүпэлнийх нь ичээдийг үзье да. Бүжинд явж. Та хоёр бүжиглэдэг юм уу? Энэ юу шүү дээ. За, түүплийн ид шидэ гаргаж. Цүнхтэйгээ хосолцсон юм. Ямар хөөрхөн. За. Юу, миний сэтгэл хөдөлчлөө. Би анх удаа ингэж түүплийн шинжээд түүплийн ай түүпл рүү хараад. Хэвээ бүжгэнд авч нисгэндээ. Та хоёр ингээ хосоор бүжиглэдэг үү? Тийм. Өөр хүн урдгүй эхнэрээ. Өөр шүү дээ. За, ёстой миний бас сэтгэл хөдөлчлөө. Тэгээ та хоёр минь зориулж ингээд тавьсан виногоо эхлээд нэг толгочих. За, өнөөдрийн болзоо амжилттай болох болтугай. За. Шүү. За, болзоо бүр ширүү эхэлж шүү. За, эхлээд ямар ч байсан хоол идчих идэх үү? За, би хоол аваад ирье. За, та хоёртаа зориулаад дан ногооны цутан шөл тахианы махтай хийсэн байгаа. Тэгээд энэ аяга айгу бодрон байна уу? Тийм. Тийм, нөгөө бөх болохоор нь <laughs> тий хоёулаа бас бөх гэсэн шүү дээ тий. Бөх болохоор нь ингээд бас юм том Баргийн юм эвдэрч хэрэггүй л явах байна. Бариад базаад ингээд ингэсэн чи эвдрэхгүй юм аяга. За, тэгээд та хоёр маань сайхан хооллоорой. За, баярлалаа. Одоо хоёрдугаар хоол хийсэн. Баярлалаа. За, сайхан хооллоорой. За. Сайхан хооллоорой. Бидэрээ. Янз сайхан байлаа. Баярлалаа. Зүгээрээ. Гоё хоол идлээ. За, сүүлд юуны мах байсан бэ? Тахианы мах. Аа. Тахианы мах юм. Тийм. Тахианы махаа амтлаад төмсөнд ороогоод гурилаар бүрээ шарцсан баг. Цадсан уу? Гоё. Амттай. Баярлалаа. Сайхан хоолоо дайсанд баярлалаа. Зүгээрээ. Одоо эцэгтэйг л гоё айлах гал хэвээ. Өнөөдөр ч ингээ мэрэлээ шүү дээ. Өнөөдөр ч хэвээ. Аймар гоё хэлээ. Гоё байсан уу? Хэдэн настайдаа танилцсан бэ? Хаана танилцсан бэ? Булган айм. Төв дээр. Тийм, Булган аймгийн төв дээр. Жудаа лам баг бэлтгэл хийдэг гэсэн. Тэгээ бэлтгэл дээрээ 2008 оны 10 сард. 8 оны 10 сарын 12-ны өдрийн бэлтгэл дээр л хамгийн анх зэрэг нь харж байлаа да. Йоо, 12 гэж яаж санаж байгаа юм? Тэр өдөр би яг энд Эрдэнэт бэлтгэл хийдэг байж байгаад Булганд ирж Булганы спортын сургуульд ороод яг маргааш өглөө хичээлдээ явж бол өдөөс хойш бэлтгэл дээр би анх бэлтгэл хийх очоод анх харж ирсэн. Тэгсэн чи яасан? Яг нь анх харахад яг тэр үедээ нэг ийм хүүхэд явд юм байна л гэж харж ирсэн. Тэгэл юу явандаа ер нь анх харсан цаг нь л хэрэлцээ. Тэгэл юу явандаа тэгэл тэрнээс хойш тэгэл бэлтгэл дээр байнга л өдөр болгон л таарч юм чи. Би ч эхлээд энийг нэг тоодоггүй байсан юм л та. Гэхдээ айгүй гоё би хатад л за байна гэдэг байсан. Гоё нь айгүй гоё хөгжсөн. Цээж нь айгүй гоё өргөн. Айгүй гоё өргөн цээжтэй. Ер нь л би нь бол айгүй гоё хөгжсөн гоё. Тэгэл тийм тастай ээж удал би ер нь хараа. Банди нарыг чинь нөгөө эмэгтэйчүүдтэй барилдуулж нөгөө уян болгоно гэж. За. Зөөлхөн болгодог. Зөөлхөн болгодог гэж. Тэгээ банди нарыг эмэгтэйчүүдтэй ингээд. Тэгэнгүүт зүгээр баярлаа л урд урдаасаа гүйжиж байл. Дасгалаа хийгээл. Тэгээ тэгэл бэлтгэл хийж анх танилцчихсан да. Тэгэхэд хэдэн настай байсан? 10 15 4 16. 16 ттай байсан. Би 16. 16 10 би 17. Үу тайшин тэгвэл анхны хайр юм биш үү те? Тийм үү? 90 билүү? Тийм 10. 10 онд ерөнхий эхлээл тэгэл 11 оны намар анх манайд аав ээж эртээ хүрч ир танилцчихсан. Намайг оюутан болж явах байхад намар нь хүрч ир танилцсан. 11 оны 7 сарын 26-нд төрсөн өдрөөр нь ирж байлаа. Төрсөн өдрийг нь далимдуулаад. Гөө далимдуулаа. Тэр үед бас наад намайг гэртээ авчрахгүй авчрахгүй гэл. Яаж байгаа юм чи? Тэгэл би дүү охинтой одоо хадам дүүтэйг аялаа хувилдж байгаад За. ирчихсэн. Тэгж. Тэгээ шууд сууцсан уу? Мэдсэн тэгээд тэгээ би чинь намран цэрэгт явчаад. Цэрэгт яваад би оюутан болж хот ороод. За. Энэ чинь хотод 32 талбаасан тий. 32. Тэгэл байнга эргэж очиод. Үгүй шүү дээ очдог байсан. Чи Анх удаа тангарагийнх нь баяраар нэг найзуудтай найзууд нь Тоод 3 удаа эргэж очсон. Цэрэгт байхад. Хэдэн жил болоход 3 удаа очсон. Айгүй гомдлоо. Тэгээ одоо бодоход ер нь очиж байхгүй Тэгээ би юм болоо гэж жоохон харамстай. Тэр үед зэрэгт улирч үлдэх гэж цэргийн ангид ажилласан. Тэр үед ахлах улираад ахлагч болчихдог. Тэгээ үлдэх гэж байсан чинь би цэргийн ангийн хүнтэй суухгүй гэл тэгэл. Болж илээ да би. Хувь заяаг нь өөрчилсөн биш үү чи? Өөрчилсөн. Мэ зөндөө эргүүлсэн тий. Зөндөө эргүүлсэн юм уу? Хувь заяаг нь зөндөө эргүүлээ л. Аа, өөр ямар хувь заяаг нь эргүүлсэн? Тэгээ над чинь бас аварга дээд сургуульд сурж байгаа. Тэгээд намар нь нэгдүгээр курсээ төгсөж хоёрдугаар курст орох намар цэрэгт явцсан. Тэгээ цэргээс ирсэн чинь ангийнх нь багш эднэр сургуулийн удирдлагууд эргээд ангидаа ор юугүй хийчих. Хоёрдугаар курсийн төлбөрийг хийчих. Тэгээд гуравдугаар курстээ ор гэх. Тэгээ би чамтай нэг сургууль сурахгүй. Больё. Тэгээд намайг бүгд орчихсон шүү дээ. Тийм үү. Тэгээд нэг сургууль сурахгүй гэхээр нь за хайртай юм чинь за тэгэл миний хайр сураг даа гэл. Тэгээд наашаа ирцээ аварч өөр хүнтэй суучвал яах юм? Тэр суухгүй л байсан. Мэдэхгүй да тий. Гэхдээ би чи тэнд яг суул зураг ажил хийчихсэн л дээ. Бас хажууд нь бас байгалаа юм чи тэр чи алдчихгүй л. Ямар хүүрхий хажуугаас нь салах уу? Хажуугаас нь салахгүй шүү. Ажил хийгээл мөнгө олоод кино үзүүлээл хоол авч өгөөл. Тийм юм ихтэй л. Тэгээ сургуулиа төгссөн үү? Төгсөө. Би ч бас тэгээд Тэгээд хоёрдугаар курс байхдаа хөлн бэртээд. Оо за. Нэхаа зөөлөө идэг гэдэг. Тэгэнгүүт за би ч гэсэн сургуулиас гарцсан. Энэ ч хөл бэрт ч гэсэн одоо дахиад барилдуулаад чаа. Үгүй хадам ээжтэй ирээл нийлж чад нэг сургуулиас гарч ирсэн шүү. Тэгээ авчраад хуримаа хийгээ сууцсан уу? Тэгээд тэгээ 14 оны 9 сард 9 сард Том охин маань 13 оны 14 оны 14 оны 3 сард гарсан. Тэгээ энэ хөлөө бэртэж хөдөө хурж ирчээ тэгээд зэрвс болохгүй. Тэгээ сургуулиас гаргаад авчихсан. Тэгвэл та хоёр цаанаас суух ёстой байсан юм байна. Хувь тавь бид тэр чи хувь тавилан гэж чадсан шүү дээ. Мэдээж бэр гуйсан байх тий. Гуйсан. Гуйсан. За бэр гуйгаад ингээд очиод ингээ хуримаа хийлээ. Тэгээд аав ээжүүдийн хамгийн сахиж хэлсэн одоо болтол мартагддаггүй тайрын ингээ сахиж явдаг тийм үг юу вэ? Хоорондоо сайхан эвтэй байгаарай. Битгий ингэж ялах ялахгүй юмн дээрээс бие биенийгээ битгий гомдоогоорой. Тий. Нэгэнт л миний хоёр хувь заяагаа холбоод ингээд нэг гэрт амьдарна гэж байгаа бол тэгээд эвтэй найртай сайн сайхан л амьдраарай гэж захижсэн дээ. Ер нь бол бид хоёр нэг характер маргаад ийдэггүй шүү. Ер нь бие биенийгээ чи ми ч гэж нэг характер хэлэхгүй тэгэл харай ханаа гэл дуудахдаа тэгэл гэж. Би өөрийгөө уур нэг уурлавал хоёулаа зэрэг уурлаж. Үгүй гоё. Тий. Хоёр талаас уурлаж нэлээ би энд уурлах тэгэл нэг гараад гэр төрөд ороод ирэхэд хоёулаа буцаа мартчих. Яг чамайг өнөөдөр бас тэгж хэлсэн. Намайг уурлахад би өөрөө гараа яваад гэдэг шүү дээ. Тэгэхээр намайг нэг ганц нэг үг хэлэнгүүт би арга гарсан байж шүү дээ. Үг мөг хэлж чадахгүй юу? Тэгээд үсгээ за. Тэгээд уучлахгүй хаас нааш би ерөөсөө гэж хэлээ. Намайг хийсэн юм уучлаарай. Тэгээд явж ирчихэл тэгэл хэвчээ. Ойлоо зөндөг. Тий. Чи тэг худлаа болохоор нулимс чинь гарч ийн. Оо, би худлаа ойлгох угаасаа ганц нэг үг хэлэхээр нь тэрэнд нь говьд болчихож. Гоё юм шүү. Би биенийхээ урдаас Хамгийн шилдэг арга зугтах гэж байгаа тийм чинь. Зугтах тий. Зугтах хамгийн шилдэг арга. Тэгэхгүй бол тэг юу ч хэлэх юм. Тий. Юу гэж амны алдаа нэг уурандаа хүн яач юм бэлээ. Бушуухан зугтчихсан тэр шин. Тэгээ гараад ороод ирэхээр буцаад энэ мөн тавьчихсан бол би ч өөрөө тавьчих ороод ирж байгаа юм. Нөгөөх нь тайширсан аягаа угаасан. Тий. Хүүхдэд ирсэн. Өө би юу ч болоогүй шүү дээ. Болдож орж ирэхдээ орж ирээ цай уучлаа. Харин юу ч юм гэл. Ямар гоё юм бэ? Яста авууштай зан чанар байна. Өглөө гэрээс би энийг л гардаг гэнэ. Зөв баяртай гэж хоёулаа хоёр тишээ ажил руугаа ингээл яваад. Тэгэл ерөөс нэг 10 минутын дараа ингээл намайг залгахаар манай нөхөр яг нэг миний баяртай гэснээр ингээл буцаа бол за яасан гэхээр би гэсэн. Хөө яасан бэ гэд. Сая харин тэгсэн намайг тэгээд тэгсэн мэгсэн гэл би ингээл уйлал. Аа тийм үү. За одоо хаана харин яваад очих уу. За байж за юу буцаад болцоо. Тэ жоохон байж ал. Тэгэл манай нөхөр ингээл санаа зовж байгаа залгадаг гэнэ. Тэгэл яг нэг миний гэснээр ингээл яана гэж тал ингээл цацгаар би байна уу гэдэг. Тэгэл санаа нь ёо. Тэгэл бүх юмдаа хамтдаа хоёулаа ойрхон байгаа нь их гоё санагдсан. Энийг юм хамжаал хоёулаа зэрэг зэрэг хийчихвэл нөгөө хорт. Би энийг гадаа ингээл үхрийн баас мас ганцаараа арилгаа явж байгаа юм бол бушуу шиг хувцас өмсөл гэрийн ажлыг дуусаа гэсэн ч гэсэн араас нь гараал хамжаал. Энэ орж ирэл буян шиг надтай орж ирэл хогийн маань шүртээ ч юм уу эсвэл үг юм эсвэл ханин тоосон нэр чи миний хань бусдыгаа хийж. Тэгэл ер нь хоёулаа айгу юмаа цуг хамжаа хийх л айгу дуртай. Ер нь тэгвэл ч эргээд хоёулаа яриад суух цаг хүртэл гарна шүү дээ. Харин тийм нөхөр чинь нөхөр яагаас ч буцахгүй царайтай байхгүй юу? Яагаас ч буцахгүй царайтай, яагаас ч буцахгүй юу ч дэлгэр биетэй байгаа байхгүй. Чаа тэр чи өргөж явдгуу. Үрт шүү дээ. Хаана яаж өргөх вэ? Ер нь тэгэл хонины хашаа машаанаас гэрлүүгээ орох морохдоо ч юм уу тэгэл эсвэл тэвэрж мэр эсвэл үүрэл тэгэл явчихсан шүү дээ. Өлгөө бяр намтцсан юм байх та. Би чинь ер нь 30 хүрэхээс өмнө л дөрвөн хүүхэдтэй болно л гэл юм би ярьдаг гэсэн. Тэгээ яг 29 дээр хоёр эхрийг гарсан. Аа би Номин Home Style-аас манай эзэгтэй нарт зориулаад ингээд бас юу өгч байгаа байхгүй юу? Одоо хэрэглэж байгаа болзоонд хэрэглэсэн энэ аяг тавгийг. Тэгэхээр тий баярлалаа. Яасан гоё. Номин Home Style-аас би ингээл айл болгонд өөр өөр загвар юмнууд авч байгаа байхгүй эзэгтэй болгондоо. Сонголт ихтэй. Тэгээд Номин Home Style-ийнхандаа бас маш их баярлалаа. Бидний ажлыг дэмжиж хамгийн гол нь бидний ажлыг дэмжихээс илүү малчин эзэгтэй нартаа хүрч тий малчин эзэгтэй нартаа урам өгч баярлуулах гэж өгч байгаа. Бид нарыг бол хүмүүс нэг ингэж баярлуулахгүй шүү дээ. Зорж ирж ингэж баярлуулж байгаа юм. Ёстой их баярлалаа. Дурсамж сэргээсэн хөгжилтэй их сайхан хоёр өдөр болж өнгөрлөө. Ойрын хэдэн жил одоо хуримаа хийсэн цагаас хойш бид хоёр нэг ийм нэг дурсамж сэргээсэн үйл явдалтай ер нь хийгээгүй байж энэ хоёр өдөр л сайхан байлаа да. Өндөр бид хонь мал хүн хүүхэд эх нарын маань бүгдийг бодож сэтгэл гаргаж зориулж ирсэн бэ, зорж ирсэн бэ. За өндөр зориод ирсэнд нь үнэхээр их баярлалаа. Манайхыг гэдэг айлыг ингээд сонгоод энэ нэвтрүүлэг хийх гээд ингээд хүрээд ирсэн үнэхээр их баяртай байна. Тэгээд одоо Ундраагчийнхаа цаашдынх нь ажил үйлсэд нь өндрөөс их өндөр амжилт хүсье. Ямар хатуу гартай юм бэ чи? Өө юу чангатах юм? За за үнчээр. За баярлалаа. Хөөрхөн. Тэнцээ хотод дээр тэнцээ очихоор яана лээ? Ань залгана. Тэгэхээр анаа начин тий? Яа за амжилттай мундаг. Бүх болоорой за дүүнрээ онц маань. Баяртай. За хоёулаагаас тэврэлцгээе. Үу баяртай. За баяртай. За баярлалаа. За миний хөөрхөн ихтэй. За. Би нэг Би одоо юм шиг за. Шууд дэш нь авч идэвч шүү дээ. За, сайн сууж байгаарай заа. Сайн яваарай. Тэр одоо хол газраас ирж орж ирсэн тэгэхээр баярлалаа. Харин одоо нэлээн хүйтэн, өнөөдөр суурна гэж бэлдээд байна. Тийм. Хэдэн өдөр зарлал. Тийм. Та хоёр минь болгоомжтой байгаарай. Бид алцахгүй. Гэхдээ та аялал замдаа сайн. Бид нар ч гэсэн замдаа сайн яваа. Чи амжилт. За, чи хөөрхөн царайлаад гацраа хонхолж чи инээгээд хот хот хэвтэл эхлээд байж байгаарай заа юу. Амжилт. Амжилт, ажлын амжилт хүсье. Баяртай. За, үлсэ. За, намайг. Я баяртай. Ой..